So the first thing I'm going to say is I want to answer the unasked question: is this guy crazy? Bitcoin жилийн дотор 40,000 доллар өрнө гэж бодож байгаа юм. Толгойн хэрэгцүүм байна гэж та нар бодож яж магадгүй. Тэгж бодож байгаа хүмүүсийг бол би буруудахгүй аа. Ийм чухал хүмүүсийн өмнө зогсож би одоо хариуцлагатай зүйл ярих хэвээр байна. Аа жилийн сүүлээр 40,000 доллар хөрөхөө гэж биткойн. Би энэ крипто валютын талаар 2.5 жилийн өмнө бичижсэн. Wall Street-д ажиллаж байсан. Активуудаар 15 жил, актив удирдлагаар 15 жил ажиллаж байсан. Бизнес эхлүүлээд түүнийгээ зарцсан. Би бол одоо маш их эрчимтэй ажиллаж байсан. Салбарт бол хүмүүс одоо малзуурсан шиг ажиллаж байна гэж хэлсэн. Би Флорида дүүрийн хэвлийн компанид ирээд биткойныг худалдаж авах хэрэгтэй. Эфириум гэж юм байна гэж хэлсэн. Тэд бол эфириумыг харахад бол 30 центэс 7 доллар төссөн байдаг тухайдаа. Тэрхүү долларын үнэлгээд зах зээлийн үнэлгээ. Тэгээд компани удирдлага энэ жижигхэн процент одоо юу яриад байгаа юм гээд өвчтэй юм шиг харагдсан. Чиний одоо ухаан чи ирүүлээ гэдэг ингэ хэлсэн. Бидний уншигчдад ийм зүйл бичгийг бол би зөвшөөрөхгүй гэж хэлсэн. За 16 онд бол биткойныг бол порнографи дээр ажилладаг хүмүүс бол үлдсэн очижсэн. Хар танкны 8 ажид террористүүд бол биткойныг хэрэглэжсэн л да. Би хүмүүст яаж тэр биткойны ферм хөдлөж байгааг ч хэлэх юм бэ? Надаа энэ тухай бичгийг зөвшөөр, эсвэл би өөрөө бизнес хийхээр явлаа гэсэн. Тэд зөвшөөрсөн, би тэгээ бийн талаар бичсэн. Хамгийн алдартай бүгд өгчдөг. Миний мэдхээр бол анх удаа би эфириум одоо үйлчлэх бүлийн талаар удаан судалгаатай зүйлгэсэн. Тэгээ би эфириум жилийн дараа 160 доллар хүрнэ гэж хэлжсэн. Намайг кинэг гэж бодчихсон хүмүүс. Ямар нэгэн зүйл одоо ийм тэрбум долларын үнэлгээтэй зах зээл үүснэ гэж хүмүүс итгээгөө. Тэгээд шинжилгээгээд тусгай илтгэлүүдийг суулсан. Тэгээд эфириумыг бол тусгай үйлдэл системтэй цоо шин чанарын актив болно гэж хэлжсэн. Би ягаад энэ талаар тандж ярьж байна аа? Би өмнө бол санаанд бэлгээргүй тийм сандуудыг хийсэн, бүгд бийлжсэн, бодит зүйл болсон. За би одоо өнөөдөр та нартай яг зах зээл дээр бодитоор юу болж байгаа талаар ярих гэж байна. Ягаад гэвэл би үүнийг бол ажиглаж яадаг. Би ирээдүйн одоо төлөвийг бол судалж хаддаг. Өдөр тутам маш их хурдтай өөрчлөгдөж байна. Энэ талаар би танд санал сэтгэлээ солилцоход хүсэж байна. За Америкийн одоо макро түвшинд одоо юу болоод байгаа талаар ярьцгаая. Америкийн санхүүгийн институт одоо юу юу гэж байна, ямар алхам хийж байна. Миний бодож байгаа бол маш их хөрөнгө бол энэ крипто валютын зах зээл рүү өрсөн урж ирж байгаа. 2008-2009 оны дэлхийн эдийн засгийн хямралын тухай ярихыг хүсэж байна. Яг л өнөөдрийн крипто валютын зах зээл яг энэ 8-9 оны хямрал шиг тийм байна. Бүх зүйл нурж унжсан тухай үед ажилдаа өдөр болгоо ирсэн. Тэгээд American Express 978 сар лидер ятсан бол том депрессив давж туусан 8 доллар хөдлөнсөн хувьцаа. American Bank 2.5 доллар. За өнөөдрийн крипто үйлчлэл дээр бол маргашин ху нут маш их банк үнээр зардаг. Үнийг харахад бол өдөр болгоо
зах зээл дээр хэмжээ. Яг үүнтэй жилхэн зүйл 8-9 онд болсон. За, крипто гэдэг нь маш их тодорхой ойлголттой байна. За, бид бол хайрул дээр анх удаа төлөвлөж байгаа хүмүүс биш. 2011 он крипто гэдэг 94% өссөн. Биткойн 13 онд биткойн 70%, 14 онд 85% өсөлт үзүүлсэн байгаа. За, өнөөдөр гэхэд бол дахин өсөлт болж 71% өссөн байна. Та бүгд ойлгох хэрэгтэй л дээ. Энэ бол маш их тийм цэвэр амжих чадвартай крипто бол. Крипто зах зээл өнөх тутам дараагийн удаа дахиад шинэ рекорд иржсэн. Энэ яагаад болоод вэ? Энэ юу болоод вэ? Ханаас дахиж илүү лимбурч ийм хөдлөж авах вэ гэдэг үү? Үүнийг бол яг баримт гэж хүлээж авах хэрэгтэй. Бид бол энэ циклд оролцсон байна. Нар бол дахин энэ салбарын хэсгийг бол гэрэлтүүлэх болно. Бид крипто үүдтэй төвчээртэй байх юм бол тэр алдсан тооцоог бол нөхөж өгдөг. За, би юу хэлэх гээд юм гэхээр одоо та бол крипто үүдтэй хамгийн өмнөд үед нь 11 он, 13, 14 он биткойн худалдаж авсан бол яах вэ гэж. За, ингээд хамгийн өмнөдтэй үн өндөртэй гэсэн үн өндөртэй гэдэг шигтэй яг үү гэхээр та бол төрөнгөө бол одоо 10% хамгийн муугаар бодоход өсөх боломжтой нь. Та яг ийм одоо актив урт хугацаанд ашигтай байдаг ямар актив байдаг юм бэ? Америкийн холбооны өсөлтөд үйл хөдлөлийн хөрөнгөний зах зээл 10 жил тутамд бол нэг өөрчлөлт өгдөг. Биткойн бол одоо нэг 2 юм уу 2.5 жилд бол энэ цикл явж байна. Зах зээлтэй харьцуулах юм бол маш богино хугацаа. Сонирхолтой гэсэн юм бол та биткойны хямдхан үед нь худалдаж авах гэж явах юм. 11-с 14 худалдаж авсан бол таны одоо урлаг 247 дахин өндөр байх юм байна. За, хамгийн бага ханштай үедтэй харьцуулбал 55 дахин өссөн байх болно. За, энэ бол өнгөрсөн тохиолдол. За, одоо би ирээдүйн талаар таартай ярилцъя. За, яг бид өнөөдөр яг үүний төвд нь байна гэж те. За, яг одоо бид нэс маш их хөрөнгөтэй болох боломж бидэнд байна. Та бүгд одоо биткойныг 80 оны биотехнологи болон 90 оны технологийн одоо өөрчлөлтөөс илүү гэж сонсож байгаа. Дараагийн крипто бум дээр маш их хөрөнгө хийнэ. За, нэрвчлэлсэн асуудлууд орох юм би та бүгд нэг түүхийг угалцсан гэж бодож байна үзүүлээ. Энэ циклд бид бол уралцсан байгаа. Дээд үд HBO гэдэг кино үзсэн та бүгд. Тэр үед бол одоо 1870 онд алтны өвчл буюу халуурууд болж ирсэн. Америкт хойд зүгт нь бол одоо өдөрлөхгүй байдлууд үүссэн. Тэр уран зай газруудад бол замбраагүй байдлаасаа ердийн хүмүүс бол тийш очиод ингээд яг крипто дээр байгаа юм шиг маш их хөрөнгө хийсэн. Тэр үед бол магнат биш, санхүүгийн том хүмүүс биш байсан. Зүгээр л хүмүүс дамчид боломжийг хараад тэнд очиж үлдээ. Алт олборж ирсэн.
За тэр анхны алт тулбарлагч юу тохиолдсон бэ? Георг нэгийг одоо бидний та нар үлэн Рент тулд магнат юу Херстийн хиллийн байшинг бол та нар мэдээж маш их том компани. Георг нэг бол түүний одоо хөвцөө мөнгийг бол авч чадсан. Эхлээд бол аллах айлгалт хуурамч мэдээлэл зэргийг ашиглан хүмүүсийн одоо зарах захиалгыг өгүүлчихсэн. Уран нутгийн хэвлэлийг аваад хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлсөн. Би ягаад энэ талаар яриад байна гэж. А энэ бол хуучны мөнгө хулгайлах арга. Одоо энэ үйлчлэхгүй. Крипто хөрөнгө оруулагчдын талаар мэднэ. Энд байгаа хүмүүс бүгдээрээ мэдэх байгаа. Хуучин төв банк крипто валютын талаар хуучин мэдээлэл цацаж чадсан. Джейми Даймон биткоин лөө эргэж зарлаж байсан. JP Morgan Stanley биткоины томоохон тоглогчид худалдаа авчид өдөрт 2.4% авч байна. Goldman Sachs бол биткоин хизээч эргэж ирэхгүй гэж мэдээлдэж хэвлэж байсан. Гэтэл Colonix-ийг 400 сая доллар авч байна. Одоо 40 сая долларыг бол ажиллаж зарцуулж байна. Өөрсдийн одоо тоон бүтээгдэхүүний захирал хүртэл байдаг. Биткойн эргэж ирэхгүй гэж хэлжсэн. За ягаад хэрсэт гэж. Тэд бол маш их тийм хуурамч мэдээлэл цацдаг. Homestead Fund-ийн хэрсэт бол амжилттай хөгжилтэж явсан. Homestead Fund бол анх 70,000 долларыг авч ирсэн. Homestead Fund нь Америкийн түүхэнд хамгийн баян одоо алтны урхай болсон. 71,871-2002 онд бол нийт 55 тэрбум долларын алт олборсон байна. Анхны үнэ 70,000 доллар. За одоо л яг энэ процесс явж байна. За ойлгоход хэцүү байгааг мэдчихэе л да. Харахад хэцүү байгаа. Яг одоо юу болж байна вэ? Крипто өсөж байна. Дэлхийн хамгийн шуналтай хүмүүсийн бол анхаарлыг татаад эхэлсэн байгаа. ISE гэж одоо улс томсон биржүүдэг те. Нью-Йоркийн фондын бирж дээр үүсгэгдсэн. Ягаад өөрсдөө энэ бизнес дээрсэлд оруулж байгаа криптод гарт өрвж байна энэ хүмүүс 10-20 сая доллар ягаад зарцуулах вэ? Чамд маш их мөнгө байгаа шүү дээ. 2.5 тэрбум бай. Эрсэлд оруулах гэж үү? Ягаад ICO энэ талбарт оруу? Ганцхан л үг гэдэг энэ бол Binance. Жилд бол Binance тэрбум долларын болох ашиг болдог. 148 жилийн түүхтэй Deutsche Bank 100,000 хүнтэй. Тэгээд энэ Binance-аас одоо ашигтай байж чадахгүй. Энэ бол маш их сонин. Жижигхэн зах зээл дээр ажиллаад бол маш их мөнгө олж байна шүү дээ. Жижигхэн байж 400 тэрбум. Энэ бол 400 тэрбум бол юу ч шин санхүүгийн зах зээл, дэлхийн санхүүгийн. Энэ бол мөнгө биш. 400 сая. Ийм жижигхэн зах зээлд ийм Binance ашиг болж байгааг бол банкны салбарын хаарц байна. Америкийн гэр бүлийн 80% нь бол одоо хөрөнгийн зах зээл дээр ажилладаг. Тэдгээр 2% нь крипто дээр ажилладаг. Дэлхийд 500 сая хүн хувьцаатай.
За криптовалютын ханшийн талаар одоо нэг мэдээлэл өгөх хүндрэлтэй. За 30-аас 35 хүн энэ зах зээл дээр ажиллаж байна. Энэ зах зээл рүү 465 сая хүн шууд оролцох боломжтой. It is dangerously naive to imagine that those 465 million people are going to come in without the help of the global financial system. 65 сая хүн санхүүгийн байгууллагын төсөлчгүүгээр зах зээл рүү орохыг боломжгүй гэдэг. Одоо та нар боцогтой. Эднүүсийг оролцуулахын тулд уламжлалт одоо санхүүгийн институтүүдэд нөлөөлнө. Үүний нэг нь Wall Street. Яагаад гэвэл тэдэнд бол 100 тэрбум долларын ашиг боломжтой. Яг үүнийг бол уламжлалт санхүүгийн байгууллагууд бол харсан байна. Энэ жижиг зах зээл рүү орохын тулд тэд шатрын хүлэг боддыг байрлуулж байгаа мэд одоо ажиллаж байна. Америкийн хамгийн ухаалаг хамгийн том хөнгөний пулууд бол ийм үзлийг баримтлан ажиллаж байна. Бид IC хэлбэрийн алтны галт зурлыг үед амьдарч байна. Жижигээр сэтгэл хэрэггүй. Таны эрх мэдэл баялаг надад ямар ч хамаагүй. Бид бүгд одоо энэ санхүүгийн фирмүүд бол дэлхийн том банкнууд бол байлдан болцож байна. Бид бол крипто зах зээл болон крипто нийлүүлэлтийг бол эзэмхийг хүсэж байна. Бид бол жижигхэн өмнөд дахаадад байгаа уур хачдагсэл бидний хитэн бол хангалттай байм баг. За энэ зах зээлийг нөмөрч байгаа том бизнес тарьцуулал биднес юм байлаа юу ч биш. Үүнийг бүгдээрээ ойлгох шаардлагатай. Одоогор бооцоо Wall Street-ийн хөрөнгө оруулагч нар тавигдаж байна. Хөрөнгө оруулалтын сангийн хөрөнгө оруулагчдын мөнгийг ийшээ оруулснаар бол маш олон 100 тэрбум долларын ашиг олох боломжтой. Энэ дэгдлэгтэд олж харсан бөгөөд яг үүнийхээ дагуу явуулж байгаа тэдний мөрөөдөл бол биднийг эзэмдэх. Төвлөрсөн байх нь тэдэнд бол ямар ч хамаагүй. Тэдэнд бол активийн аюулгүй байдал чухал. Та нүдэ ханаад 1 секунд боддоо. Ганцхан секунд. Тэгээд таны өөрийн шунлын зад чинь таныг болоо хичээж ирсэн гэдэг төсөөлөд үзье да. Хорон хүн зүйл та бодод үз. Та маш их шунлтай. Амьдрал, хайр, дурлал, бүх зүйл дуртай. Төсөөл. За та нүдэнэ. Wall Street бол таны энэ сая бодсноос бол 10 дахин их шунаг ирээ цэрэг үү гэж бодох хэрэгтэй. Тэдний энэ одоо ирээ цэрэг үү эзэрхэг мөнгө гэдэг нь бодох хэрэгтэй. А байлдааны бэлэн байдал өртсөн крипто валют эзэмшихийг хүсэж байна. Тэд яагаад гэж яагаад гэвэл 45 сая хүн крипто валютыг мэдэхгүй 45 сая хүн. Тийм учраас би ийм дүгнэлтэнд хүрсэн. ICE улс томсон бийж сүүлийн 14 сая бакт платформыг үүсгэсэн. Бакт бол маш их нууц ажиллагаа байсан. Одоо олон нийтэд бол баг багаар танилцуулж эхэлж байна. Крипто валютын салбар бакт крипто гэдэг ойлголтыг хэрхэн өөрчлөхийг төсөөлөгчгүй байна. Тэр өөрчлөхгүй юм бол бид ингэж сандарлахгүй шүү дээ. Бактын тухай мэдээлэл одоо ямар чухал гэдэг крипто зах зээлд оролцогчдын ихэнх нь мэдэхгүй байна. Ягаадгүй тэд бол Wall Street-д одоо ажилласан туршлага байхгүй. Мэдээж зарим нэг хүмүүс ажилласан байгаад та цөөхөн байна. Учир нь бакт Америкийн фьючерс ба тооцооны төвүүдийг өөрийн платформд нэгтгэн. Ингэхээр анхны шууд одоо апото сатур хүмүүс нь криптовалют ба дэлхийн санхүүгийн
дэг бүтцтэй шууд холбоотой тийм платформ юм уу? А сатар шууд энэ талаар бол төсөөл өрчгөө. Энэ бол том тоглогчид шилдэг санааг залгидгаа гэдгээр явуулж байна. Интернеттэй яг ийм тохиолдсон. Одоо бол крипто валют тохиолдох гэж байна. 2 жилийн дотор юу болсон бэ гэж? 2 жилийн дотор бид биткойноор тоглож эхэлчихсэн бол банкны санхүүжилт бол өмнөөс холд байсан. Хол байсан. Айс буюу хөнгийн зах зээлийн биржийн 2 дахь оператор одоо болцож эхэж байна. Энэ бирж дээр тоглоомор юм да. Бид тэнд тусдээ үйлчлэгээ үзүүлье. За банкт бол институционал төвшөнд бол тэтгэврийн сангуудыг оролцуулах платформ зохиосон. Крипто валютад одоо орох шат дамжлагыг үүсгэжлээ. Америкийн тэтгэврийн сан Binance, Gemini, Coinbase-ийг ашиглана гэж бодож байна. Үгүй тийм гэхгүй. Тэнд 4 сая долларын жилийн цалинтай 20 тэрбум долларыг өдөртөг дулаахан байр байна. Танихгүй үед итгэхгүй ийм юм болохгүй шүү дээ. Айсийн залуучууд бол Нью-Йоркийн бирж дээр жинхэнэ сайн ажилладаг. Тэдэнд бол итгэнэ. Америкийн капитал крипто валютын зах зээл рүү яагаад орох вэ гэсэн асуулт байна. Яагаад гэвэл Америкийн тэтгэврийн сан бол тэтгэврийн сан хөрөнгө дутагддаг. Ашиг дутуу байна. Өөрөө үүргийг бол санхүүжүүлэхэд хөрөнгө дутуу байна. Тэргүүлэгчийн хойноос явах шаардлагатай. Хэрвээ Америкийн хөрөнгийн хөдөлгөөн тэтгэврийн санг харах юм бол 20 жилийнхээ дээд түвшинд хүрсэн байна. Яагаад? Илүү их ашиг хэрэгтэй байна. Крипто валют бол энэ боломжийг бол олгоно. Ямар нэгэн активийн сагсанд хамаарахгүйгээр юм олохыг өгөх боломжтой. Энэ бол институционал төрөнгө үтэрсгчдийн хүсэж буй мөрөөдөл. Үнэн нь бол хууль зүүн ийм боломж байгаа. Харин одоо айсаар дамжин боломжтой болоо. Тэд бол худалдаж авах маш их хэмжээгээр худалдаж авах боломжтой болсон. CEO of BACT өөрийнхөө зорилгыг бол тодорхойлж хэлсэн. А үүнийг уншиж үгээр. BACT бол institutional merchant-уд ба үйлчлүүлэгч хамтрагчдыг тоон зах зээл рүү актив оруулах хэрэгслээ гэж хэлсэн байна. Тэр илүү их үр дүнтэй ашигтай байх болно. Бид хамтран хийжснээр тон активийн боломжийг дэлхийн зах зээл арилжаанд үзүүлэх тийм платформ үүсэх болно. За тэр ингээд өөрөө хүлээж дэлгэсэн байна. Тэд бол маркетингийн институтсууд бол өөрөө тон активийг тэлтэйгээр арилждаг худалдаалдаг тийм талбар үүсгэж өсөж байна. Энэ юу гэдгээр байна вэ гэдэг? ICO бол маш их бүтээч байгуулга. Түүнийг бол маш их ухаалаг шилдэг хүмүүс удирдаг. Банк бол бүх салбарын орчныг бол өөрчилнө. Энд бол та өдөн крипто болон хувьцаа санд тулах гэж зогсож байгаа юм биш. ICO нь Нью-Йоркийн биржийн жагсаалтанд багтдаг гэдгийг мэдчихэв. Уламжлалт санхүүчид бол крипто валютаар хэдэн зуун тэрбум доллар болох боломжтой гэж бодож байна. За максимум ч болно. Би юу хэлэх гэдэг юм бэ? Өөрөө бодлоо. Бактаас болох ашиг бол IC-ийн уламжлалт салбараас болох ашигээс бол олон дахин 5 илүү авах болно. Институтуд одоо дахин өөрөө тоон активтэй худалдаж авах, зарах, шилжүүлэх хэрэгээ арилжих тийм боломж хэдэн их найд доллараар хэмжигдэнэ. Та бактыг хэрэгжсэн тохиолдолд бол институтуд байх юм бол танд ямар нэгэн юм тохиолдоход бол ажлаа алдах боломжгүй. Энэ бол IC-ийн алдаа. Тэнд миний IFC байгаа гэдэг таны хинч халдахгүй ажлаас. Хэрвээ та Coinbase дээр ажиллаад ямар нэг юм болох юм бол яах вэ? Та өөрөө 4 сая ажлыг авсан. Тэгээд нэгдүгээр зэрэгэлдэж шилжэж штэ.
энэ бол яг болно. За бактерийн үндсэн мэдээллийн тухай дүгнж болох юм чухал гэдэг. Зах зээл бол энэ ямар их хэрэгэл буцалгүй зүйл болох ч байгааг бол үзүүлж байна. Айс болон бакт бол энэ крипто зах зээлийг үнцээр нь өөрчлөн. Энэ жижигхэн одоо намгаас маш том активийн арилжаа хийдэг. Англи руу шилжүүлнэ. За, ETF-ийн талаар ярья. ETF-ийнхүүд одоо бүгд өөж хэлсэн. Миний мөнгийг одоо муу залуучууд авчлаа гэж хэлцгээсэн. Мөнгө алдсан. Биткойн ETF бол зайлшгүй болно. Энэ жил болох байх. Яагаад болно гэвэл айс институционал мөнгөийг буцаан татан авах болно. Энэ бой бол ETF-ийг дэмжинэ. Бүх зүйл өөрчлөгдөнө. Энэ төслийг бол даатгцсан байгаа. Энэ ETF-ийг хин нэг FK систем чинь бол бой дэмжсэн байгаа. Баталгаа байна гэсэн. А энэ гэхдээ ажиллаад ихнэ. Хинч ажилласаа халагдахгүй. So what the CBO does is it makes CYA араа татгцсан гэсэн. Баталгаажуулсан араа. Тэдний тайлбар хараад үзээрэй. Би энийг харсан. FKS 2019 оны 3 сар хүртэл амжилтна. Ажилна. Энэ ETF-ийг 8 сард одоо дэмжинэ гэдгийг бол би таагаагүй. Миний бодож байгаагаар энэ жил багтаад болчих واخ. Ямар ч байсан цаашлаад бол эхний квартал үргэлжлэнэ гэж бодож байна. Эндээс ямар төгөлт хийвэ гэхээр бид ETF-ийн дэмжлэгийг хүлээж авна. Хинт ч сонирхолтой бол бид хизээ гэдэг мэдээллийг авах уламжгүй. Аа, гол асуудал бол ETF-ийг хүлээж авах уу гэдэг нь. Шуудхан хэлэхэд бид ETF-ийг хүлээж авна. За, ингээд инк замбрааг байдал үүснэ. Энэ зах зээл рүү хүмүүс их орно. За, ETF-ээр зөвхөн зогсохгүй. Хамгийн том асуудал бол тавигдчихж байгаа. Хизээ гэрэлд ирээдүү бий болох вэ? Хизээ солон татах уу? Хизээ нэг эвэрт хэрс нугад бичих уу? Би хизээ хорийн ламборжини удаж авах вэ зэрэг асуудлууд бол тавьж байгаа. Би 30 жил одоо активийн удирдлагаар ажиллаж байсан. Маш их зүйл суралцсан. Хөрөнгө оруулалт бол юун дээр төвлөрдгийг бол мэдэж болно. Би тодорхой ханшны өөрчлөлтөнд зах зээл яаж үйлчлэх зэргийг бол тодорхой үүрэг мэдэх боломжгүй. Харин өнөөдөр би энэ зах зээл дээр яаж баяжчих уу? Ямар үйл явдал болох уу гэдэг бол мэдэх шаардлагатай. Бид илүү баримтд дээр тулгуурлах ёстой. Яг тодорхой өдөр энийг бол хэн ч хэлж чадахгүй. Би ETF хизээ баталгаажих өдрийг бол хэлж чадахгүй. А яг юу баримтвэ гэвэл энэ банкд бол амжилттай ажиллана. Үнийг л бид мэдж явах хэрэгтэй. Энэ шилжилтэн дээр бол баяжих хэрэгтэй, өргөжих хэрэгтэй. Зах зээл бол жижиг зах зээлээс олон тэрбумын багтаамжтай зах зээл рүү шилжинэ. А ингээд банкуудын удирдлагууд бол энэ маш олон актив удирдлаг очно. Энэ бол миний бодол, надад бол итгэх шаардлагагүй. А та бүгд дэлхийн санхүүгийн системийн шуналтай байдалд бол итгэх хэрэгтэй. Энэ маргаан дээр бол та нар ялах болно. Тэд бол өөрсдийнхөө лобби машин болон маркетингийг бол ажиллагаанд оруулна. 465 сая хөрөнгө оруулагчид крипто валютад оролцоог байна. Оролцох юм бол үүн дээр бол хэдэн тэрбум их $80 ашиг олох боломжтой. За, би өөрөөхөө зүүн бэлгийн шаараар харахад бол
энэ жилийн сүүлээр бол энэ санхүүгийн байдлууд үснэ. Анхны ETF оны сүүлээр ажиллагаанд орно. Биткойнтой харьцаатай орно. Тэгээд банкд бол биткойны ашиг $40,000 руу авчих байна. За энийг батлах нь бол тэнэг асуудал үгүй юу? Магадгүй. Нотон $7,000 би лондондоо биткойн $2,500 хаштайсан. Тухайн үед CFTC өөрөө фьючерс арилжааны эрхийг жижигхэн компанид өгж байгаа мэдээлэл цацсан. Хамтрагчид маань над руу ярьсан. Тэд оны эцэст юу болох талаар таамаглалцсан. Би тэгээд дэлгэцэн юм суужгаад оны эцэгэд одоо биткойн 4 дахин ихснэ гэж бичлэг хийсэн. 2500-аас 100,000 бол нөхсөд. За юу болсон гэж бодож байна танай. 7 хоногийн дараа биткойны хайш 30% өрсөн. Энэ бол галзуур мар зарцсан шүү. Галзуур мар зарцсан. За оны эцэгэд $25,000 дээр өцсөн. Биткойн хайш. За ийм л байна. Энэ зах зээлийн хөрлийг бол хинч ойлгохгүй шүү дээ. Би 30% бол маш их гагсан тэр мэдээллийн дараа. Энэ зах зээл үнэхээр мэдрэл матал та. Та бүгд энэ мэдээлэл ямар чухлыг ойлгож байна вэ? Би 13 цаг зарцуулсан Москва руу ирэхин тулд энэ бүгдийг та нарт хэлэхин тулд галзуутай зах зээл. Энэ зах зээл юу болохыг мэдэхгүй жилийн сүүлээр хэв. Маш их одоо дэлхийн санхүүгийн капитал бол миний зах зээлийг өөрчлөн баярлалаа. Энэ зах зээл рүү нөлөөлөх талаар ярилаа. ETF болон AIF-ийн талаар ярилаа. Сайн талаас нь сүргээр яаж нөлөөлөхгүй энэ зах зээл. Энэ биткойн болон эфириум ба бусад хөрөнгө чадртай тоон активд бол сайнар мэднэ. Харин хаягдсан буюу shitcoin хогийн зоосноод бол маш их аюултай байдал үүснэ. За энэ ажиллагааны эхэнд бол маш их тийм эфори үүснэ. Бакет онлайнд гарахад ETF гарч ирэхэд бол бүгд ажиллаж эхэлнэ. А энэ үед та өөрсдөө shitcoin-уудыг зарах хэрэгтэй. Хөрөнгө чадвараа сайжруулах хэсэг хэрэгтэй. Учир нь зах зээл баримжаа тоолно. Энэ токны үн дээр авчиад нэмчих боломжгүй. Өмнөшгөө байх боломж байхгүй болно. Бүх зүйл өнгөрцөн байх. Институцийн мөнгнүүд бол эрсдэлтэй зүйл рүү явах боломжгүй. Институционал мөнгнүүд орж ирээд хамгийн том, хамгийн хөрөнгө чадртай бол шилжинэ. Түүний дараа бид нас бол 2-3 дугаар үеийн мөнгнүүдийг харна. Брэнд биш, дараа 5-6, 7 гэдэг ингээд явах бах. Ингээд зах зээлийн хамгийн нэлээд том одоо давлага орж ирнэ. Энэ үед бол их боломжууд гарч ирнэ. Таны лекцэн талархаж байна. Та Wall Street дээр ажиллаж байсан шүү дээ. Таны үзэж байгаа Wall Street-ийн энэ хэрэгсэл шаардлагатай гэж үзэж байгаа шиг байна. Эхлэл дээр их мөнгө хийгдэгдгийг та бүгд дээр мэднэ. Хөрөнгө оруулагчдыг эрт хөрөнгө оруулагчдын цаад хийх байгаа. Энэ хэрэгслийг бүхэн хүлээж байгаа гэж та яагаад бодож байна? ETF бол зорилттой хэрэгсэл. Яагаад энэ бүтээгдэхүүн таалагдахгүй байгаа хүмүүст бол бас чухал гэж үзээд байна. Хамгийн гол зүйл энэ бүгдээс үн шүтэ. За миний асуулт бол
энэ тодорхой хэрэгслүүд бол зах зээлийн хөдөлгөөнийг өөрчлөнө гэж та ярьж байна. Энэ яг Америкийн уул гэдэг тоглоом шиг тийм. Энэ хөрөнгө оруулж байгаа хүмүүс бол энэ бизнес бол өөрөө ийм хандлагатай гэж ойлгож байгаа. А уул стресс бол хөрөнгө оруулалт орсноор дэлхийн одоо хөрөнгө оруулагчдыг татаад ханшны хөдөлгөөнийг улам ихсгэн гэдгийг гэдгийг та яагаад үзэж байна? Сайхан асуулт байна. 2005 онд бол уул стресс бол санхүүгийн зах зээл нэг хэрэгсэл орсон. Энэ бол таваар юм. ETF-ээр дамжуулаад мөн PI-ийн сангаар дамжуулаад орсон байгаа. Үүнийг ийм өргөн дэлгэр тархчин гэдгийг бол би амьдралдаа ч төсөөлөөгүй. Ийм хэлбэл ханшийн хэлбэлцтэй зах зээлтэй. А би юу хэлэх гээд юм бэлэр Wall Street ямар нэгэн үйлчлэгээ үзүүлэхдээ бол өөрийнхөө маркетинг машиныг ажиллуулж эхэлдэг. Бидний бол олон нийтиг бол эндээ итгүүлэхийн тулд түүхий эдийн зах зээл дээр хэрэгжсэн маркетинг крипто дээр хэрэглэнэ гэж үзэж байгаа. За нэмж болох уу? За бид ингээд бүх байх ёстой зүйлийг аваа ачлаа да. Зээлийн хэрэгсэлд байдаг бодитор оршин тогтнох хэрэглэгчигээ таних KYC бүртгэл байна. Хөрөнгө оруулагчийн байх зайлшгүй шаардлагатай. Яг энэ тохиолдолд бол бид яг 10 сая доллар төгрөг хөрөнгө оруулагч нар имэнэрт байр тавьчихгүй. Яг уу энэ зах зээл дээр оролцож хичээж байгаа хүмүүс яг болж байна. Тийм ээ. Зах зээл бол өөрчлөгдөж байна. Өсөж байна. Арай боловсруулалт болж байгаа. Анх бодчихсноос өөр илүү болж байна. Энэ ямар нэгэн төлөв үүсэхгүй, жишээ нь эсэргүүцлийн төлөв үүсэхгүй гэж асууйда. Үүсэлгүй яг энэ бол өөрөмжтэй. Том банкуд болон санхүүгийн корпорациуд бол зах зээлийг бол бүртгэлжүүлж байгаа. Мөнгөнөөс шалтгаалан тэрж байна. Энэ бол маш том санхүү. Ямар их мөнгө болохоо тооцоолсон байгаа. Энэ тэдний төр хөслийг бол асаасан байгаа. Өөрөмжшүүл ашиг. Тэд нь бол хэлэхэд амархан талаа энэ зохицуулсан акц болон актив байна уу. Энэ бол цүнхнээс 5% эзэлдэг. Wall Street-ийн хувьд бол энэ дахин нэг шинэ үйлчлэгний төлбөр юм. Миний хувьд бол энэ тэд бол биткойн дээр ажиллахгүй хаа. Тэд өөрсдийнхөө хувийн крипто бүсгэн. Энэ бол 20 ирээдүйд болно. Одоо бол биткойн бол эфириум. Яг одоогийн одоо цагт бол. Бусад өөр зах зээл дээр нэртэй криптонууд байгаа. Харин таны яриад байгаа зүйл бол 4-5 жилийн дараа болж магадгүй. Одоохонд бол ийшээ мөнгнүүд бол урсаж орж байна. Түүнийг зархад хэлбэр гэж үзэж болно. Яг л бүгд тэр хэрэглэж байна. Тийм ээ. Биткойн бол брэнд. Та тэр ирээдүйн талаар юу хэлэх вэ? Хэлэх юм алга надад. За, аюулгүй токенүүдийн талаар та хэлэх юм байна уу? Энэ крипто валютад маш их So the question is about security tokens. Өсөл авчирч байгаа. За, аюулгүй токенүүдийн талаар хэлгээд бол миний security tokens, utility tokens. За, би бол аюулгүй токенүүдэд бол үгүй яддаг. Энэ бол маш их шин зүйл биш. Хуучин зүйлийг бол шин бодлоор бооцсонтой төстэй. Зохицуулагчдын ийм байр суурийг бол үгүйсгэж болохгүй. Яагаад гэвэл ялангуяа Америкийн зохицуулагчид бол бүх энэ аюулгүй токенууд бол аюулгүй пулаас бүгд гарсан гэж үздэг. Wall Street бол энэ дүрмийн зохиогч байгаа. Байдал яаж өөрчлөгийг мэдэхгүй. Бүх энэ авиацыг үүсэж яхад нь устгахгүй арилжих зүйл байх уугүй юу гэдэг асуулт байна. Миний хувийн бодол бол төвлөрсөн бус биржүүдэд бол итгэл өгж байгаа.
Ягаад гэвэл энэ нь одоо хувь хүмүүсийн хооронд бол харьцах шууд харьцах боломжтой. Энэ дундын зөвлөгч байтугай одоо дэлхийн санхүүгийн байгууллагуудыг уралцуулахгүйгээр ажиллах боломжтой. Сатошигийн гэрээсээс тис сондоо зүйл байгаа. Бид бол төвлөрсөн бүс биржийг үзнэ. Бид бүтнээр нь хязгааргүй зах зээл, хуулийн бүрэн хүрээнд авч үзэх юм бол токен, shitcoin, Wall Street болон санхүүгийн корпорациуд өөрийн маркетинг болон лобби хэрэгслийг бол явуулах болно. Таны авч үзэж байгаа жишээгээр бол одоо жилийн эцэстээ биткойн 20 хүрээ дараа нь 20,000 руу унах гэж үзэж болох уу? За би бол маш жижиг хүрээнд харж байгаа. Оны эцэгэд бол биткойн 40,000 хүрнэ. А дарааний болохыг бол та нарыг энд урьж байгаад ярилцъя. Таны лекцэнд маш их баярлалаа. Та яаж 40,000 хүрнэ гэж тооцоолсон бэ? Биткойныг 40,000 хүрнэ гэж тооцоолсон бэ? За надад бол яг тодорхой тооцоол байхгүй. А хүлээгдэж байгаа хүндрэлийн коэффициентэн дээр суурилсан. Энэ бол ETF-ийн дараа хүмүүсийн итгэх хэрхэн өөрчлөгдөлтөөр авч үзэж байгаа. Тодорхой тоо байхгүй. Надад бол манай багийн хүмүүс тооцоо өгч би танд танилцуулж болно хэрэг бол. Өөр асуулт байна уу? Байхгүй бол цай авах уу? Завсарлага хийх үү? Эфириум хэд төрөх вэ? Өнөөдөр бол гүйцэд бол үнэлэгдэж байгаа эфириум төсөл. Эфириум одоо яг бууралтай байна гэхдээ бүх ICO дээшлэхэд бол 20 саяг олсон. А захиалга нь 5-6 сая ийм захиалгатай байсан. Өө бүгдээр одоо фирмэ зарыг гэдэг ингээд өрлөцсөн. Энэ яг болж байгаа гэхэл хүмүүс бол одоо сандрал орсон байгаа. Хөрөнгөний зах зээл дээр ижилхэн л дээ. Энэ бол марж. Бодит бол айц бүх одоо хүмүүс бол айцсан байна. Фирм одоо ийм дурамж байдалтай хэрхэн удаан байхыг мэдэхгүй тодорхойлох боломжгүй. Фирм бол одоо хэмтгэн байгаа. Энэ ойрын ирээдүйд бол энэ бол 100 тэрбум долларын юм хүрнэ фирм. Тэгэхээр асуулт тавь. Одоо чөтгөрийн өмгөөлөгч маягаар тавина. Крипто бол энэ гинт хэргийн ертөнцийн маш их холбоотой гэж ярьж байсан. Нөгөө талаас институционал мөнгө энэ хоёр хоорондоо яаж уялж та энэ талаар тайлбарж өгнө. Сайхан асуулт байна. Би олон орны олон хүмүүстэй уулздаг, тэр утгаа зохицуулах байгууллагуудтай харьцдаг, прокуратурадтай ярилцж үзсэн. Би танд юу хэлэх вэ гэхэлээ та нийтийн блокчейн дээр биткойноор гинт хэргийн үйл ажиллагаа явуулж байвал өөрөө сууж байгаа моддыг огтлж байгаатай ижлэх нь бол маш их тэнэг асуулт байна. Маш их тэнэг асуулт. Яг л таны явуулж байгаа гүйлгээгээр бол таныг тодорхойлох боломжтой. Прокурорууд бол тэгэхээр ингэж ярьдаг. Тэка би одоо крипто хэлбэрээр гэмт хэрэг үйлж байгаа залуучуудыг бол маш их хүндэтгэдэг. Ягаад гэвэл тэдний бэлэн мөнгө бол ганц зэвсгэн. Та 15 сая долларын зэвсэг худалдаж авах юм бол капут байгаа залуу дааши ч хүлээж авахгүй үгүй шүү дээ. Тэдэнд бол мөнгө л хэрэгтэй. Энэ төгөөг одоо бүсд хүмүүс алдаа ирэх хүн тулд гаргаж ярьдаг байгаа.
олон хүмүүс технологи буруу зүйлд ашиглаж болохгүй, ялангуяа крипто валют тэр тусмаа биткойныг хууль зөрчгөд ашиглаж болохгүй гэдгийг ойлгож ирсэн байна. Таны хариултанд асуулт хариулж болсон уу? Намаг зураг гэдэг баярлалаа лекцэн асуулт асууя. Уолл Стритийн тухай та ярьсан. Америкт юу болж байгаа талаар. Их сонирхолтой байсан. Өмнөд сулгуусын талаар асуулт асуумаар байна л да. Тэдний зорилго юу байна? Ананас нэм дээр ажилладаг. Нэм бол копирайт банкыг авсан. Хоёр альж байсан. Одоо зарлах бах. Ямар улсууд одоо жишээ болж чадах вэ? Зүүн хойд Азийн улсууд их сонирхолтой байгаа. Ялангуяа Японд болж байгаа үйл явдлыг сонирхолтой байдаг. Mercury Securities бол 100 саяын хөрөнгөтэй уламжлалт санхүүгийн компани гэдэг нь тэр кастидийн үүсгэж байгаа уламжлалт депозитараас тусдаа энэ нь болохоор санхүүгийн байгууллагуудад үйлчлэх зорилготой хийсэн маш их зорилготой алхам хийж байгаа. Дэлхийн нийтээрээ бол институцуд бол нийлж хөлдж байна. А газар зүйн хувьд бол Африк бол маш их нөлөө үзүүлцүүд газар байгаа. Газар зүйн үсгийн дарааллаар авч үзэх юм бол одоо дийлэнх нь тааруу байна. Энийг бол би тусдаа судалгаа явуулж байгаа. Өнөөдөр та нарын өмнө идчих шаардлагатай сайхан лир үнжаастай. Энэ бол Америкийн уламжлалт төнгийн активуд байна. За, анхаарал татсан байлаа. Энэхүү бичлэгийг Хэппи 24 клубөөс та бүгдэд зориулж очиж байна. Баярлалаа.